ер нь одоо миний өөр юм бас мэрэгжил мөрөөдөл алтан сайхан охид бүсгүүчүүдийн хүссэн жинд нь хүргэж бас гой сайхан гоо зөв бэлбэр би галбартаа болтно чин сэтгэлээс бас туслаад яг өөрхийн мэрэгжилтэй бас өдийг хүртэл багшлаад явж байгаа их сэтгэл хангалуун байдаг да. Сая одоо миний орсон анхны тэмцээн болохоор Монгол улсын одоо нэг улсын аврах шалга оруулах 2019 семестр энэ тэмцээнд одоо орохын тулд сая 9 сарын ихээр бэлтгэлд ороод сайдгээд манай энэ тэмцээн маань одоо шинэ ангил гэдэг утгаар айгүй их ялгарсан 40-аас насны бүх охид бүсгүүд шинэ ангил нэгдэж нулсын аврагт шилдэг хяналт 5 шалгарч энэ том шагналаас медаль авсанд амарх баяртай. Хамгийн гол нь яг энэ мэргэжлийг ягаад нэг фитнест сонирхсан гэхээр бас охид бүсгүүч дүүлгэр дүүрэл бол яа тий 40-аас насны охид бүсгүүчүүд үнэхээр бас ийм фитнес ийм спорт хичээж чаддığımаа гэдэг яриад дараа харуулах гэсэн тий. Ер нь 40-аас дээш насны охид бүсгүүчүүдээс гадна ер нь бол бүр 47 та бүр 50-тай 54-т өөрт миний шиний ангилд орсон шүү дээ. Тий үнэхээр агу яг дэсвэр дэвчээрээ бас хязгаар болсон хүч хөдлөмөр гаргадаг энэ спортод бол бас яг энэ хүч дүрж яг шинэ ангилд ингэж улсын аврагт орж ирсэн бүх охид бүсгүүчд бас би аяа их бахархаж байгаа. За миний өөрийн хичээлж байгаа анги маань болохоор дандаа бас нэг эмэгтэйчүүдийн гоо зүүн талаас нөгөө нэг эрчимдээ түргэн турах чи хэрэгжүүлэх салбаржуулах гэдгээр онцлогтой. А давхар бас нэг зумба фитнесийн хөдөлгөөнийг бүжгийн элементүүдийг тасгалтай хослуулсан. А фитнес бодибилдинг гэхээр бол одоо яг хүчний тасгал. Тэгээ дандаа төмөр штанг өргөж одоо яг юмгийн хүчний тасгал хийдгэр гэдгээр л онцлогтой одоо өрлөгөө артлар руу оруулж. Аха. За ер нь бол тэгэл их тууштай их хүч хөдлөмөр гаргана энэ ч хөлс их гаргана маш их асар их хүч хөдлөмөр тэгээд бас нарийн хоол нэдэлэн бэлтгэл энэ бас аюулгүй хүнээс бол хүч хөдлөмөр шаард гэдгийг бас өөрөө яг би юм хадараас яг мэдэрсэн болохоор зарим нь яг ухраа шантраад бас буцдгаал да зүгээр л хичээлх маягаар те зарим нь бол яг үнд яг энэ спорт бүр өөрөө те би юм хадаг би бэлтраа те яг мөр тэр тохиом хэмжээд ингэж хөгжүүлчээ тэр тайзан дээр гарч өөрөө хөвч хөдөлмөрийг харуулна гэдэг бол агуу зүйл те. Нэг үе бодох юм бол одоо манай охид бүсгүүч залуучуудад фитнесээр юм бодибилдинг спорт фитнесээр бол их хичээлдэг болцоо. Тэгээд энэ ч бүр залуу хүүхдээс ах болоод би түрүү хэлсэнтэй 50-аа 60-аа хүмүүс төрөл аюу хичээлдэг болсон. Тухайн үед бол бидний үед бол ерөөс нь юм фитнес юм клуб жимуд бол ерөөс нь нэг тодорхой хэмжээнд байдгүй байсан. Одоо бол баг хаас айгүй бүх газар фитнес чанартай те фитнесүүд бол зөндөө байгаа. Тэгээ энэ дашрам дашчаад хэлхэд охид төсөөчдөд бас яг энэ спортоор хичээлээ та хүчээс ороод өөрөө те би галбар гоо зүдэг хараад энэ спортоор баян хичээлээрэ гэж охид бас бүх хүмүүстэй хандаж хэл их таатал байна да. Тэгээ хүүнийхээ нөгөө нэг би галбар те нөгөө хүүнийхээ перформансаас болно. А зарим нь бол айгүй олон жил хичээлж, зарим нь бол бүтэн жил гаран 2-3 жил хичээлж. А тэгээд зарим нь бол за би одоо яг энэ улсын аварга тэмцээнд сайн энэ мундаг тэмцээнд бол яг бэлтгэдэж ихэд бол 9 сараас яг энэ бэлтгэлд ороод 1 сарын хугацаанд бүтэн 4 сарын бэлтгэл хийжээж сайн энэ тэмцээнд амжилттай л оролцлоо л доо. Анх яг энэ спортыг би бол бас зориулод ордгоо байсан их хэмээдэг байсан. Адам манай Монгол улсын гавья тамирчин угал цэцэг манай 2 жил өмнө миний найз миний найзаа чиний спортод ингээд хүчээ зариад ингээд охид бүсгүүчд өөргөлдөөр дөрөөл болоод энэ спортод ингээд ороод үзээч гэхдээ би тухайн үед 2 жил өмнө би айгаад имээгээд би өөртөө ингээд зориг хүрдгөө байсан. ЖМБ-ийн нэрээ өмнөөсөө одоо яг тэмцээнд 4 сар бэлтгэгээд шилдэг хяналтаа ороод мундаг шагнал авсан та. Найзтайсаа маш их баярлж байгаа угал цэцэг найзтай Монгол улсын гавья тамирчин.
За миний төлөө хувьд бол би өглөө 9:30-аас 11:30-аас орой 4:00-аас 7:00-аас гэх мэт дөрвөн ээлж цаахын хажуугаар өдөр миний яг фитнесийн бэлтгэл маань бүтэн 2 цагийн бэлтгэл бүр яс юм. Бэлтгэл хийхдээ өдөр болгон хийн. Хөлний цэсгэл, чээжний цэсгэл, мөрний цэсгэл, ассистенттэй бүх тасуулаад өдөр болгон хийжээж яг намжилтанд бас хүрсэн. Тэгээ миний энэ ангилд болохоор бас нөгөө нэ биений пропорц эмхтэй өөний биений пропорц бие яаж авч явж байгаа байдал нь тайзан дээр өөрөө хэр их илэрхийлж, хэр их эмхтэйлэг байна гэдэг талаас илүү бикин модель гэдэг шинэ ангилд маань илүү ялгарсандаа өгч өсгөж үзээс. Эрэгтэй хүмүүс танаа ингэж явдгуу гэж айгүйх асуудаг. Эрэгтэй хүн чинь ер нь бол эмгтээчүүдтэйгээ бодох юм бол ер нь зөвхөн урагшаа гизээ яг нь одоо гиз сунаад арьс нь урагшаа гүзээгээр таргаллаа гэж яриад байдаг шүү дээ. Харин эсэргээр эмгтээчүүдтэйг бодох юм бол хамгийн хурд хурж хамгийн хурдан засал авдаг хүмүүс ч бол эрэгтэй хүмүүс шүү дээ. Дандаа ер нь бол цаанаасаа баасан эрэгтэй хүний заягц нэг нь би махад нь шал өөр байдаг, бие онцлог өөр байдаг. Ер нь бол ингэж гизний булчин хийгээд авахт ер нь бол дороо илүү булчинтай болдог шүү дээ. Цааш дээр зорилго. За одоо ер нь бол энэ мэрэгчлэр ер нь бол их олон жил багшлж олон сайхан охид бүсгүүчүүдийг яг хүссэн үр дүнд нь хүргэж өөртөө сайхан ихтгэлтэй алах ийм сайхан гоо зүй мэдрэмжийг өгж байгаатай бол их баяртай байдаг. А яг энэ мэрэгчлэрээ цааштай бас явна. А саяын одоо нөө улсын аварга шалгаруулах энэ мистер 2019 тэмцээнд анх удаа ийм том тэмцээнд ороод ийм пенал тав шалгараад энэ том тэмцээнээс шагналсан дээр их баярлаад хурцлагдаад дараа жилийн улсын аваргад орох зорилго тавьсан байна.